2024 оны Охны орд. За 2024 онд Охны ордны хувьд ямар өөрчлөлтүүд, ямар мэдээллүүд за энэ бүхэн жилийн турш ямар хугарыг иргэслүүдийн том аадилуд болж байгаа нь вэ гэдгийг ярих гэж байна. Тэгэхэр Охны ордныхны мань хувьд тухайн жилээр бол өөрт чинь будгаарыг ухрах хөдөлгөөнийг галби маходтой ордон төлөхийн Тэр охны орд маань будгаригийн эрхшээлт явагдаг. За будгариг маань тухайн жилдээ таниг өөрийнхөө дотоод өнцгүүдийг иргэн харах, өөртөө ажиллах боломжийг олноо. За 2024 он бол таны хувьд харилцаа холбоонд өрөө тууштайгаар үргэлжлүүлэн харилцаагаа итэвхтэй авч явах. За нөгөө талаасаа бас таны хувьд өөричин одоо ихэл үнэмшил, өөричин маш олон одоо ирг зүйлс рүү чиглүүлж байгааг олж харна. Тэгэхээр 2024 он бол таны хувьд дотоод сэтгэл зүйн томоохон хөдөлгөн өөрчлөлтийг та дотоодоос гадна зарим маань энэ үеэр одоо сургууль соёл гадагшаага явах, өөр улс орныг зөринг амьдрах, relocation хийх, за location-ыг өөрчлөх гэсэн бүрэн боломжийг бас өгч дэнэ. Тэгэхээр охны ордынхны мань хувьд одоо газар нутгийг солих боломжтой, орон байраар солих боломжтой юм уу? Нүүх сух боломжийг бас үгэн ялангуяа өөр улс орон дамын явах боломжийг бол 2024 он өгч байна. За нөгөө талаас харах юм бол 2024 он таны хувьд за ажлуус хийдэг зүйлсүүд дээр ч маш том өөрчлөлтүүд орно. Охны ордны мандалттай хүмүүсийн мань хувьд ялангуяа одоо ажил төрлийн өөрчлөлт болон өөрөчнө өдрөтний амьдралын хэвшил төр томоохон өөрчлөлтүүд бол орж иклэн. За магадгүй энэ маань бас таны хувьд дахин өөр улс орно руу шилжин шуурснаас болсон одоо асуудлууд юм уу сэтгэл зүйд авах даваанууд үүсэж болно. За нөгөө талаараа одоо ү... улс их орондоо амьдарч байгаа охны ордынхны маань хувьд энэ шилжилт хөдөлгөөн нь эргээд өөрөчнө үр хувьда ажил үйлс солих ажлаа өөрчлөх ямар нэгэн өдөр тутмын амьдралдаа өөрчлөлтүүдийг хийх өөрийнхөө амьдралын гол саатуудыг олж харан үн төгэй ажиллахыг дэлхийн ван гарыг танд өгнөё. Тэгэхээр дэлхийн ван гарыг бол бомбе ордонд шилжилт хөдөлгөөн хийсэн бага. За 920 жилийн туршид энэ ордондо юу нэл байрших учраас таны хувьд өөричн эрүүл мэнд, санаа зовнил, амьдралын чин хэлбэр хөвшил ямар хүү байна уу? А та амьдралынхаа одоо яг өдөр тутмын ямар саатуудтай нүүр тул жинь үүнтэйгээ ямар байдлаар ажиллах уу гэдгийг илүү сэтгэл зүйн талаас нь өөрийгөө ухаж ойлгож мэдэх боломж ивэл өгч дээ. За нөгөө талаас бол мэдээж ажлаа солих, өөрчлөх, өдөр тутмын ажил төрөл чинь танд нэг л явцгүй. Магадгүй удаан хугацаанд энэ маань ямарч үрд өнгөө одоо зүус болох гэж байгаа бол ялангуяа охны ордныхны маань хувьд маш их өөрчлөлтүүдтэй өөрсөндөө бол хийх нь ягаад тэхэр охны ор төрчгтэй эрүүл мэндэ анхаардаг. Амьдралын хэвшил нь өөрсөнд нь маш чухал байдаг юм орд. Тэгэхээр энэ Ордныхны маань хувьд нар сартай мандалттай бүхэл хүмүүс маань энэ үеэр ер нь бол одоо сэтгэл зүгээс сонсох, амьдралаа өөрчлөх, амьдралынхаа өдртдмийн ажил төрлийн асуудал дээр маш их сэгцтэй өөрчлөлтүүдийг томоохон айцсад авсан алхмуудыг хийх боломж орвол олгож байна. Аа нөгөө талаас харилцаа холбооч маш их нээлттэй ганц биеүүд маань мэдээж 2024 онд удаан хугацааны одоо том алхам хийх нэг одоо хин нэгэн хүнтэй амьдралаа холбох бас боломжийг нь 2024 он болов олгож байна. За нөгөө та ялангуяа энэ одоо холбох, нийлэх, өөрчлөх гэдэг энэ зүйл маань таны хувьд одоо 2024 оны эхний хагас таавал маш сайн эрэг өөрчлөлтүүд байж болох үе царагдж байна. Аа нөгөө талаас таны хувьд дахин сургууль соёл одоо сурч мэдээ, өөрийгөө дахин нээ, хөгжүүл. За дахин одоо хувь тавилан таныг чиглүүлж байгаа мэт мэдрэмжүүдийг авахчаа бол гинтийн шийдвэрээр тамаадгүй гадагшаагаа сургууль соёлд явах шийдвэрийг гаргах өөр улс орнуудаа хачин одоо шилжин шүүших гэж турун ярьсан үүндээ олбогдсон бас хийх боломжтой За нөгөө талаас бол таны хувьд мэдээж одоо ихтгэл өнөмшил алдарсан урам зориггүй болсон аа хувь тавилан таны тодорхой юм зөөр өөртөөгээ эргээд харах ажиллах юм боломжуудыг олгосон үеэд авсан байна. Тэгэхээр таны хувьд бол одоо үүнийгээ одоо илүү амжилттай хэрэгжүүлэх сургууль соёл ихтгэл өнөмшил дахин амьдралыг олж нээхэлрүүлэх гэдэг тал руу гоо чиглэлийг өгсөн байна. За мэдээж таны хувьд удаан хугацан шидэж чадахгүйсэн шидрүүдийг 2024 онд бол гаргаж чадна гэж харагдж байна. За өөрөчлөлт хойлт бас 2020 одоо 4 он маань ажил карьерийн хувьд маш том эргүүрчлэлтүүдийг татсан жил байна. Тэгэхээр таны хувьд бол мэдээж эхний анхс буюу 2024 онд бол дахин хувь тавиланда итгэж том алхамыг хийх за үүгээрэ дамжуулан карьер ажил мэргэжил дээрээ бас бизнестэй амжилтуудыг татах за гадаад улс оронтой холбогдсон томоохон ажлуудыг хийвэл амжилттай бүтэх боломжийг 24 оны 5 сарын 25-нд өгж байгаа а нөгөө талаас бас таны хувьд сургууль соёлд одоо орё гэж гинт шийдэд орсон сургууль соёл одоо бүтөмжтэй За нөгөө талаас таны хувьд гэр бүлийн харилцаанд байдаг гэр бүлтэй хүмүүс маань энэ үеэр одоо нөхөр их нартэгийн удаан хугацааны төлөвлөгөө гарган ямар нэгэн зорилттой харилцааны асуудлуудыг шийдэн за магадгүй одоо гэр бүлийн чи хүний амьдралд өөрчлөлтүүд гарах өндөр боломжтой энэ маань эргээд тухайн хүний бас боловсрал сургууль соёл ихтгэл үнэмшил амьдралын зорилго тэмүүлэлтэн шууд талбагдана за охны ордынхны маань хувьд будгаарыг бол тухайн жилээр 8 сард За 4 сард, за 12 сард удахрах хөтөлбөр хийж байгаа учраас энэ үеүүдэд бол мэдээж өөрийн чинх хувьд өөртөөгөө илүү их өөртөө илүү их найдах, өөрийн чин сэтгэл санаа нь юу болоод байгааг олж мэдэх, за зарим нэг талаараа а аливаа зүйл дээр санаандгүй бодлогогүй ойлгойлцсан асуудлыг хийх өндөр боломжтой учраас энэ үедэр анхаарал болгоомжтой бай. Гэртээ одоо ямар нэгэн зүүс дутуу байвал энэ жил худалдан авах скол гэрте юм уу гэр бүл гэр бүлийн харилцаа ирэмийн харилцаанд дээр ямар нэгэн үл ойлголцол байгаа бол үнийг яваас дахин иргэн харж ойлголцож ярилцах гэсэн ийм их олон өөрчлөлтүүд бол би болно та нөгөө талаас бол охноодын мань хойд газар бямх байдтай. Та дээрэснээ таны газар гэр мах байдуд бол 2024 оны одоо эхний авсан маш их хтивхтэй болж эхэлж байгаа. Нэг сараа сахуулал таны хувьд ажил үйлс чинь сайхан бүтэмижтэй болоод эхлэх үеийг бол бэлгшээж байна. Тэм учраас энэ үеүдэд та болж өгвөл одоо хурдан өөрийнхөө зорж байгаа зорилгуудынхаа үрдэн, үр шим, үндсөөрүүдийг бол тавьж эхлэх хэрэгтэй. За таны хувьд хоёрдугаар хагас бол санхүүгийн одоо маш чухал одоо мөчлөг рүү орж байна. Тэгэхээр санхүүдೀರ್ чинь ямар нэгэн байдлаар одоо өөрчлөлтүүд гарах, магдагтуу та хуучин олж исэн ашиг авч исэн зүйлсээсээ холдож, өөр зүсэс идэх материал санхүүгийн хөрөнгө оруулตก бол авч эхлэх өндөр боломжтой. За нөгөө талаас гэр бүлийн дэмжлэг тусалцаа бол итвэхтэй болно. А ганц биеүүд маань бол мэдээж өөрийнхөө дотоод хүнтэйгээ ажиллах. За зарим маань магдгүй санхүүгийн асуудлаасаа болоод банкнаас одоо үр зээл тавих гэх мэтчлэн одоо өөрчлөлтүүд ер нь тэгэхээр дөрөв сар ол, бол үр зээл хөөцөлтхөд бол их таатай үе байна. А нөгөө талаасаа 6 сар таньд хувьд бас их таатай санхүүгийн одоо боломжуудыг олж харсан үе байх боломжтой байна. За нөгөө талаас таний хувьд охны орд маань будгаригийн жил 3 удаа оо ухрах хөдөлгөөнө хийн гэхдээ таний хувьд энэ хөдөлгөөнүүд маань эргээ дандаа дотоод сэтгэл зүйн орн зай, гэр бүлийн харилцаа, ирэмийн харилцаа за тэгээд бас өөрийн чинь зүүд, нойр, далд тухамсрын чин сэрсэн оо ухралтууд болж байгаа учраас өөртөөгөө одоо тодорхой эмжигэр ажиллах боломж ч маш их хитгтэй болно. За нөгөө талаас аливаа зүйлэа алдаж гэх, хайрах гэх боломжтой уу юу бол 8 сар энэ үеэр болгоомжтой байхыг хичээ. За таны хувьд 2024 онд ангараг гарыг ухрах хөдөлгөөнөө бол хийж байгаа. Ухрах хөдөлгөөн ангараг гарыг таны өөрийн чинь оюун санаад нөгөө ертөнцид ал тухамсэр зүуд нөр. За дээрээс нь таны өөрийн чинь хамгийн өөрөө өрөөсөө нуудаг сул талууд ихэнх байршил дээр л өтвөгтэй болгох учраас энэ манд таныг иргэд өөрөчн ямар зүйл хоошин татдхин ягаад та өдгийг хүртэл өртөө ихтгэлгүйгээр тухайн зүйлийг хийж чадахгүй байна эсвэл гэрээний харилцан дэр ягаад та энэ сад гацаатай байгаад байна юунаас болоод та харилцаа холбоон дээр одоо commitment буюу тодорхой том алхам хийж чадахгүй байна вэ гэдэг дээр хүртэл анзаарах боломж өгн. Да нөгөө талаас саний хувьд ирчүүч одоо урам зориг, эрчим хүчийг та да өөрлөг байвал татж байгаа боловч бодит амьдрал дээр өөрлөгөө хэрэгжүүлж ирч хүчээ өөртөө илүү чиглүүлэх боломжуудыг ангар гарыг танд мэдрүүлнэ. Тэгэхээр ангар гарыг бол 10 сарын 4-нд бол сүудрийн хуралтай хийн. 2024 оны 12 сарын 6-нд яг урагшлах эрчмтэй ухрах хөтөлбөрийг нь хийн. Энэ маань 2 сарын 23 он 2025 он хүртэл үргэлжлэн. Тийм болохоор таны хувьд одоо нойр гудал, стресс, бухимдал магадгүй өөрийнхөө хөөфт өөригөө одоо яаж илэрхийлэх вэ? Ямар асуудлууд танд үүсэж байна? Өөрийн чинь чин бодол санаа зөксөө зөгөө итэвхтэй байх. Аүүнээсээ шалтгаал ал ажэл төрөл бизнесээ яаж чааш нь авч явах вэ гэдэг дээр хуртал маш их итэвхтэй бас аналитикын сургууль соёлд орсон хүмүүс маань энэ уурь ирэл үр, хайгуул хийх илүү их удаан цагаар суух, нойргүй хонох гэсэн иймэр хөшин чанарууд үртэл итэвхтэй болж гүйж болно. Гөл зүйл маань ангар гараг маань тань нэг иргэд өөрийнхөө сул талуудыг олж харах бас давуу талуудыг олж нэх юу өөрийн чинь хоошин татаад байгаа вэ гэдгийг олж нэх боломжийг алангар гариг өгнө. За нөгөө талаас таны хувьд ангар гариг маань мэдээж дотоод сэтгэл зүйн хувьд таныг сэрэлт өдэ сэрэлт рүү бол аваач нь зөвхөн одоо нангар гаригийн ухрах хөдөлгөөн биш дөрвөн сард болж байгаа нар хертэлт таныг одоо өөрийнхөө эн дотоод мөн чанарыг танихд нөлөөлнө за урд нь олж мэдээгүй байсан олж хараагүй байсан олон саад асуудлуудыг та энэээр олж харах боломжтой энэ нь өөртөө ч их албатой болон бас хүмүүстэй холбоотойгоор бас нөлөөлнө магадгүй таны хувьд бас одоо гэр бүлийн харилцаанд дээрээ одоо ямар саадууд учирж байгааг бас олж мэдэх боломжийг хэрэгтэлтүүд мань өхнээ за <coughs> таны хувьд санхүүгийн асуудал дээр мэдээж одоо хууч хийжсэн зүйлүүдээс бас үр дүнгууд эг аван тооцолвол маш сайн байх хэрэгтэй гэр бүлийнхэнтэйгээ харилцаан дээр анхаарах хэрэгтэй за ямар нэгэн зүйл шинээр таны хувьд дотоод сэтгэл зүйд чинь төрөн үүсэх бий болох боломжтой учраас та маш олон зүйлүүдийг төлөвлөж 2024 онда өөрчлөлтүүдээ өөрийнхөө дотоод сэтгэл зүгээсээ бол үүсгэж эхлэх нэ за таны хувьд тухайн жилээр одоо сургууль соёлын боломжтой одоо боломжууд эсвэл төсөл хэрэгжүүлгээ одоо энэ маань эргээд одоо юу гэдэм нь дэмжлэг одоо улсын дэмжлэг эсвэл энэ нь одоо та ямар нэгэн байдлаар сургууль соёлын цар хөозлтөдх гэдэг юм мөнгө төгрөгө бий болгох боломж ул итвэхтэй тэгэхээр энэ тал руугаа хөозлтөд үзэх юм бол тань тодорхой хэмжээний боломжууд үүсэх боломжтой гэж харагдаж байна. За нөгөө талаас гэр бүлийн харилцаа аа тодорхой юм зэрэг ихтгэл хариуцлагыг бол танаас хүсэж байна. Тэгэхээр ихтэл даах, бие үнтигээ ихтгэх харилцааны одоо тогтвор тогтвортой байдлыг бол 2024 он танаас бол хүсэж байна. За 2024 онд бол таны хувьд гол тутагдалтай байдаг таны одоо эрчим хүч буюу гал эрчим хүчүүд танаас нэлээд одоо зөрөгтэй шийдрүүдэг хүсэж байна. За дотоод сэтгэлийнхээ галыг нээх хэрэгтэй. За тэгээд өөрөхийг их хэтгэл өнөмжл таних одоо өөрөхийг зөв зам жимрүү 2024 онд оруулах нэ гэж байна.